Оройн төрийн хэмжигчтэй ам нэвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид түүхч судлаач бэлгүүнийг өрөөд байна. Студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр та түүхч судлаачийн хувьд ер нь хүүхэд залуучуудад түүхийг яаж сонирхолтой байдлаар одоо таны мэдхүйн талаас нь хүрэх вэ гэдэг талаар бас ажиллаж байгаа гэж би харсан. Тэгэхээр хамгийн сүүлд одоо бэлгүүн нууц товчоо гэдэг таны подкаст дээр одоо ер нь монголчууд одоо татварыг түүхэн талаасаа яаж авч ирсэн бэ гэдэг бодлогын талаас нь бас сонирхолтой байдлаар хүрэх гэж хичээсэн байлээ. Тэгэхээр энэ тал дээр би тодруулж асуух гэсэн юм л да. За энэ татвар гэдэг юм бол мэдээж хэрэг бол байдаг. Хүн төрөлхтний түүхэнд улс үүссэн цагт л байгаа шүү дээ. Төр буй дор татвар буй. Тий, татвар буй дор төр оршихоо гэдэг ингэ байгаа. За ер нь татвар төлөөгүй хүн бол ер нь зүгээр тэр хэний Даниэл Дефогийн зохиол дээр гардаг Робинзон Крузо татвар төлөөгүй баг. За эзгүй арал дээр байсан. Эзгүй арал дээр. Нийгмээс тусгаарлагдсан. Тий, тийм хүн л татвар төлөөгүй баг. Ер нь бусд нь бүгд л төлнө. Тэгээд Монголын эзэнт гүрний татвар гэдэг чинь бас дотроо ялгаатай. Хөвчүүр, говчуур. За тэгээд одоо тэр алба татвар, ортог татвар, пайзны татвар гэдэг ингээ явчихж байгаа юм. Бүр нэр нь өөр өөр. Тий, өөр байдаг. Таны мал сүрэг 20 хүрсэн цагт л татвар авна. Тоо толгоно. Үзээ. Хэрвээ энэс доошо байх юм бол авахгүй. 10 малтай хүнээс бол авахгүй. Авахгүй. Үзээ. Өгөөдөө хааны зарлиг тэр энэ дооцсыг өнчин ядуусыг тэтгэх гэдэг одоо өгөөдөө хааны одоо нууц товчон дээр гардаг шүү дээ 4 сая өвлийн нэг нь өнчин ядуусыг тэтгэх гэдэг. Доод байгаа хүмүүстэй одоо нийгмээс мал нэг хон тэрнээс нэг үхэр тэрнээс нэг морь гэдэг юм уу. Ингээд дахин боломжийг нь олгож исэн. Халамжийн систем. Ингээд 20 яг 20 хөрөнгөт нь 20 хоньны ч нэгийг авдаг байхгүй. За өртөөний албанд нэг хоолунд хэрэгтэй боллоо. Эсвэл одоо хаадын их хуралдаанд нэг хоолунд хэрэг болох нь. Тэгэхээр зэрэг өөрөөс ч нэг хонь авах нь гэдэг. За. Тэгэхээр нөгөө талаараа бас тоо толгоогоо бариад ич арга хэрэглэе гэж бодъё л доо. За. Миний тоо толгоод энэ зуднаас болоод ган гачгаас болоод зарим 20 хойслэр нь гарахгүй байна да гэж яриад байна шүү дээ. Ийм муу зайл хэрэгжилж магадгүйгээд ерөөсөө л хоёр үйлрэл хараал за би өөрөө чи хавар харлаа, зун харлаа, намар харлаа, мал чинь ягаад тоондоо гэдэг яагаад байгаа. За өөрөө чинь би балуу цэргийн албанд татлаа. Тэгээ тийш очиж байлдаад малаа өсөг. За. Балуу цэрэг гэдэг нь торгуулийн игнэ байхгүй. Торгуулийн сумд байлддаг. Тэгэхээр чинь торгуулийн сумд явах уу? Малынхаа тоо толгоогоо барьдаг муу арга хэрэглэх үгээ хүн бодно одоо. Монголын эзэнт гүрний татварын бодлого бол тухайн одоо өрх айлын орлого одоо тэр амжиргаа ямар төвшөнд байна гэдгийг харгалзчиж татвар авдаг гэсэн юм биш үү? Тий, харгалзаж. Тэгтэл өнөөдөр бол харахад бол одоо орлого олж байгаа бүх хүнээс нэг төгрөгөөс нь хүртэл бараг татвар авахар ийм хэмжээний л одоо татварын зарчим үйлчлээд байна гэж хараад байна л да. Өнөө цагт бас хэцүү. Одоо энэ сүүлийн үед одоо татвар жоохон хэцүү болчихлоо шүү. Их хаан өөрөө чинь хоньноос нэгийг авал хөвчүр гэсэн шүү дээ. 3-ыг авал ард чинь 100-аас чинь хэд 97 үлднэ дээ. Тэр 30 гэдэг байхгүй. За. Ерөөсөл хөвчүр авна, 30 гэдэг чинь 3-ыг авна. За. Дайн байлдаан болохоор яг алба авдаг байхгүй. Алба гэдэг чинь 10-ыг авдаг байхгүй. Ер нь өөрийнх чинь. 100 хоньны чинь ер нь өөрийнх чинь. Тэгэхээр нөгөөд нь дайны хүнс гэдэг ингээд 10 хоньны чинь одоо бой бэлтгэлт гэдэг юм уу хүнсний бэлтгэл аваа явчихж байгаа байхгүй. Зөвхөн дайны нөхцөлд тийм стратегийн чанартай л татвар авдаг гэсэн биз дээ. Тий. Ган зуунд болохоор өгөөдөө хааны зөвлөхөр энэ жил би ард түмнээсээ татвар авахгүй. Гэт ингэждэг. Тал нутгийн ган зуудыг манай хаан өөрөө мэдж байгаа шүү дээ. Өөрөө тал нутгийн хүн болохоор. Тэгэхээр за энэ жил нэг зууд болсон. Тэгээд ер нь зунных ган боллоо. Мал сүрэг тарга твээр авч чадсангүй. Татварыг хөвчүүрийн хэмжээ рүү очиулъя. Тэгэл одоо хоорондоо ярилцдаг. Уян хатан байна шүү дээ, тийм үү? Одоо ган зуудч болж байсан ямар нэгэн хүнд нөхцөл одоо эдийн засгийн хүндрэл хямрал болж исэн ч хамаагүй ингээд одоо бол нэг л төвшөнд байгаад ш татварыг. Тэгвэл тодорхой хэмжээгээр одоо ган зуудч гэдэг юм уу ямар нэгэн хямрал үүсгэхэд татвараа эргээ бууруулцдаг гэсэн юм шиг. Бууруулцдаг байсан. Яаж тарганы 5 ямаатаа нь үлдээх ёстой шүү дээ тэр хүнээ. Өөрийнхөө ард түмнээ би л хаан, би ихэс дээд чинь ингээд бүгднгийн сож мүлчээд байгаа юм бол байхгүй. Энэ чинь өөрөө бас энэ чинь тал нутгийн амьдралыг ойлгодог, ард түмнийхээ амьдралыг ойлгодог хаан.
Манай хаадууд ер нь тийм байсан. Энэ нөө Жириновский одоо хөрх бурхан болчихоо яач яв нэг Оросын нэг дүүмийн нэг хүн. Цагтаа Чингис хаан ийм татвар аваагүй гэд нэг ууралж ирснийг бичлэгийг бас гарч ил байлаа. Тий би харсан. Алтан ордны эзэнт гүрэн чинь одоогийн ижил мөрөн дээр нийслэлсэн байсан юм. Тэгвэл Оросуудыг захирдаг. Зүгээр ижил мөрний айс ав газар нь нүүдэлчин хүний хувьд бол бэлчээрт тохирсон газар л болохоор тэндээ сууршчихгүй юу. А яг Орос руугаа орох юм бол Москва тийш явах юм бол ой ихтэй штэ. Ленинградын тийш за одоо Санкт-Петербург тийш явах юм бол намаг ихтэй ч гэдэм юм. Зүгээр жирийн нэг тариачаар түн байдаг. Тийшээгээ нэг очиж хажууд нь очоогүй. Зүгээр өөрийнхөө төлөөлөлтийнхаа хүнээ ингээд явуулцдаг. Тэгэл ерөөсө татвар татаал байждаг. Энэ жил Бадхааны зарилга гарсан 30 раунд гэж хэлээ шүү. Гээл эхлэнэ. За энэ жил одоо Илхан тусдаа жаахан зөрчилдлөө одоо дайн байлдаан болох юм байна. Алба аавна гэж хэлээ шүү. Тэр юмныхаа 5-ыг өгөөрөөч гэдэг юм. Үлдсэн одоо 100-ийнхаа 5-ыг өгөөд 95-ыг өөртөө үлдээгэрэж гэдэг юм. Ийм юм болж исэн шүү гээл. Одоо тийм бүр түүхэнд бичигдсэн байгаа байхгүй. За танахаас нэг 100 дархан, танахаас нэг 50000 цэрэг, танахаас 5000 цэрэг, танахаас 5000 цэрэг гэдэг ингээд танахаас нэг хүнст нийлүүлэх тэд, танах арын хаалбны тэд гэдэг ингээд цэрэг татаад ингээд удирдах явцдаг. Очоод колончилж байгаа юм шиг эрэгтэйчүүдийн хядаад эмэгтэйчүүдийн одоо авд суугаад нэг тийм дээрэнгүү бодлого нэг явуулаагүй. Зүгээр эзэлчихэд тий зүгээр эзэлчихэд татвар аваад үнэ алдартны шашнаа шүд газар тариа хаглаа. Загсаа барь. Зөвхөн татвар төл. Алтан ордны бодлого бас ийм л байсан шүү дээ. Түүхийг ингээд уншиж судлахад энэ одоо Монголын эзэнт гүрний амар амгалан одоо урт удаан оршин тогтносны гол нууц нь бол тухайн улс үндэстнийг одоо өөрсдийнхөө орших тийм одоо нөхцөлийн бүрдүүлээд гагцхүү татврын бодлогоороо одоо эзэнт гүрнийхээ одоо харьяанд байлгаж исэн гэдэг л ийм одоо ойлголт байна шүү дээ тий. Яг эн чинь яг улсыг удирдах аягүй зөв арга нь байсан байна. 150,000 цэргийг дайчилж гарч ирсэн монголчууд 1235 онд. За. Баруун зүг рүү дайн хийсэн. 1235 онд Өгөө дааны зарилгаар баруун зүг рүү дайнд явсан. 150,000 цэргээр дэлхийг эзэлж байгаа юм. Ерөөсөл 3 жилийн дараа 1238 онд очиод Киевг штагаа ачиж байгаа байхгүй. Тэгээ Москваг нь аваач шатаач байгаа. Бадхааны монголчууд чинь. Ингээд цаашаа 41 он хүртэл Германы зүүн хил дээр очиж байгаа. Одоогийн Герман, тухайн үеийн Ариун Ромын зүүн хил дээр очиж байгаа юм. Ерөөсөө 6 жилийн дотор гүгэд очицгаацсан байгаа байхгүй. Европыг эзэлж байгаа. Тий, Европын зүүн Европ, төв Европод ингээд толчиж байгаа юм. Өгөө даан тэнгэр талайг бол цаашаа явах гээд байдаг. Монголчууд чинь ерөөсөө Балтийн тэнгисээс Адриатын тэнгис хүртэл өргөн фронтоор давшиж байсан. Өгөө даан тэнгэр талчлаа гингот нь үгүй би энэ Вен руу явмаар байна гэдэг нэг хан хүн. Нөгөө хан хүн би Милан яг одоо би Милан руу давхих гээд байна. Миланд ойрхон байна гэдэг. Би цаашаа Ромыг эзэлмээр байна гэдэг. Нөгөө нэг бас нэг хан хүн Венец руу давшиж яадаг. Яг ийм цаг үеэсэн болохоор өгөөдөө хаан тэнгэр талцсан чинь за хааны зарлаг зогссон шүү гэд хаан тэнгэр талчгаар чинь зарлаг зогсдог. Тэр бүгд зогсох ёстой. Ийм хурдан эзэлж авчаад Германаас Солонгос хүртэл газар нутгийг эзэлчихэд 150 жил дэлхийн ертөнцийг захирж байсан нууцыг нь одоо болтол зарим түүхч нар бүр аман ангаагаад ойлгодог байхгүй юу. Тэгэхээр энэ бол бас татврын бодлогын тийм уян хатан одоо зөв чиглүүлж ирсний гол одоо тийм нэгдүгээр татврын бодлого, хоёрдугаар арын албын тэр татвар татчихж арын албыг өргөж өгнө шүү дээ. Ааха. Тэгэд одоо байгаагаа бүгднийг өрөөсөө өгөлт чинь татвар татан за одоо тийшээ арын албыг ингэж явуулна. Ингээд татвар бүрэлдэхүүн чинь дотроо ийм нэгдсэн систем, маш тийм чухал. Одоо энэ Хенри Фордын үндэстэн дамсан бизнес шиг Элон Маскийн одоо энэ шинэ инновацийн систем шиг тухайн үеийн 13 дугаар зууны Монголын эзэнт гүрэнд ийм систем байсан. Өөр улс оронд байгаагүй юм. За ер нь Америк төв нэгдээгүй, Африк төв нэгдээгүй, Австрали төв нэгдээгүй байсан. Тухайн үеийн дэлхийн соёл ертөнцийн 80% нь эзэлчгээд дараад нь 150 жил оршин тогтносон. Монголын эзэнт гүрэн чинь. Үүний дараа задарсныхын дараа одоо ингээ улсууд ба шүү дээ. Бараг ер нь 1500-аад он хүртэл 280 хэдэн жил Алтан ордны эзэнт гүрэн оршин тогтносон бол 108 жил их Юан ус оршин тогтнолоо шүү дээ. 1260-аас 1368 он хүртэл гэдэг юм уу. Тэгэхээр хүний түүхэнд энэ
маш том улс үндэстнүүдийг бүрэлдүүлж мөн тэднүүсийг захирж байсан монголчууд яаж ийм гайхамшигтай байваа. Зүгээр л таатврын зөв бодлого, цэрэг иргэний ардчлал. Тэгээд их ёст хууль гэдэг. Одоо их засаг гэд буулгачлаа. Их ёст хууль юм шиг байгаа юм. За. Папи элчид Гүйг хаан хэлсэн байдیں۔ Чи өөрөө надад дагаар орвол би чамд ясааг танилцуулнаа гэж хэлдэг. Ясаа гэдэг нь ёсоо. Е үсгээр бичдэг штэ монгол үчгээр. Тийм. Их ёсоо байсан гэж бас зүгээр энэ бол таамаг. Гэхдээ энэ таамаг бол ер нь 90% толгойтой байна бас. Тэгэхээр Гүйг хаан бол одоо 800 жилийн өмнө одоо Ромын папад яг одоо энэ таны сая дурдсан загтлыг бол илгээж исэн. Тэрний хариу болгож одоо Ромын папаас Монголд бас айлчилж исэн тийм үү? Одоо сүүлдөө тийм 777 жилийн өмнө танаа хаан чинь манад ингэж захидал явуулж исэн юм аа. Манай 9 дугаар Григори папад ингэж захидал явуулж исэн. 13 дугаар зуунаас ахуулаад 800 жилийн дипломат харилцаатай юм аа. Тийм болохоор зэрэг би Монгол хэдийгээр католик шашинтай улс биш ч гэсэн би ингэж хүндэтгэж нөгөө копиг нь авч ирсэн. Ватиканы музейд байсан яг оригинал захидлынх нь копиг нь авчирж ирсэн. Хуулбарын. Тийм, хуулбарын аваад ирсэн. Тэр нь Чингис хааны музейд бол байгаа л да. Тэгээд хүмүүс дэлхийд дахин гайхчихж байгаа байхгүй. Яагаад католик шашингүй улс руу энэ пап явчихваа гэдэг. Энэ зүгээр шашны асуудал биш. Маш том улс төрийн дипломат бодлого байсан. Дэлхийд дахинд Оросын Монголоо, Хятадын Монголоо гэсэн ойлголтыг одоо байхгүй болголоо шүү. Орос Хятад гэдэг хоёр том гигантын дунд тусгаар тогтносон энэ улс чинь өнөөдөр хэдийгээр 21-р зуунд жижигхэн улс боловч 800-ны өмнө агуу гүрэн байсан юм а гэдгийг нэгсэндээ Ромын пап Европын холбоо төлөөлж ингэж авчирсан гэж үзэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо монголчууд 150 мянган цэргээр ингэж дэлхийн талыг эзэлж исэн энэ нууц нь юу юундаа байна гэсэн та бол бас аргийн албыг бас маш чухал үүрэгтэй байсан гэж хэлжлээ. Тэгэхээр түүхэнд бол тэр арын албаны асуудал бол төдийлөн дурддагдгүй шүү дээ. Түүхэн их сурвалжуудад тийм үү. Тэгэхээр судлаачид яг энэ талаас нь яаж гаргаж ирдэг юм бэ? Ийм. Манайхан байлдааны сонсох дуртай. Ярих дуртай. Зүгээр ингэж байлдаж байгаа юм чи арын албыг нь маш сайн. Тэгэхээр энэ яаж юм? Хуралдаа хуралдах хэрэгтэй. Энэ парламент байгаа байхгүй. Дэлхийн парламент анх хаана үүссэн бэ гэсэн чинь 1265 онд Англид 12 тайжин илдээ төмөр дугуй ширээ тойруулаад ингээд хааны өмнө ингэснээр дэлхийд парламент үүсчээ гэсэн нэг тийм евроцентрист онол байдаг байхгүй юу. Гэтэл Монголын эзэнт гүрэн чи хуралдаатай штэ. Парламент маягийн хэлбэртэй. Их хуралдаа гэж. Их хуралдаатай. 1206 онд батлагдсан их засаг хууль. Их засаг хууль цэрэг иргэний ардчилтай байсан. Гэтэл ерөөсөө 5 жилийн дараа Англид батлагдсан 1215 онд батлагдсан Магна Карта шүү дээ. Хүний эрхийн анхны хууль гэдэг байгаа. Энийг яагаад дэлхийг хүний эрхийн анхны хууль гэж яриад байгаа юм бэ? Сэтгэлгээний өөрчлөлт жоохон оруулах хэрэгтэй юм байна. Тэгэхээр болохгүй байна гэдгийг. Чингис хаан бол 1206 онд одоо Монгол улсаа байгуулад одоо үүнээс өмнө бол хөх дэвтэр гэдэг одоо 1989 онд хар зүрхний хөх нуурт өргөмжлөгдсөн. Хинтигийн авраг тосон ба шүү дээ. Авраг хот. Тэнд нийслэлээ байгуулсан байсан юм. Тэгтээ хөх дэвтрийн хуультай. Энэ бол Чингис хааны хууль шүү. За тэгвэл төр зүр паузлж чад бүгшөө урагшлуулъя. Хабул хаан 1130 онд Бурхан алдууны их хуралдаагаар хуралдаж Монгол бол Монголын хамгийн анхны хаанаар сонгогдож исэн. Тэгэхээр Хабулын үед 1130 онд хуультай байгаа. Хабул хааны хууль бас хэрэгжиж исэн шүү. Түүхэнд их бүдэг байна. Китаны баг бичгийг хэрэгжилж исэн. Үгүй дүрс бичиг хэрэгжилж исэн гэсэн тийм одоо тийм таамаг байна. Ийм дүрстэй аюул сонин бичгтэй тухайн үеийн тэр Хабул хаан тэгээд хин Амган хаан, Хотул хаан ингээд явхаар хэрэгжилж исэн бичиг нэг тийм дүрс юм шиг аюул нэг тийм өрмөцч үгэлээ. Энэ Хитаны баг бичгээс салбарлсан байлээ. Үгүй Согдос. Үгүй наадуул чинь бүр Персес гэдэг бүр эртний ханзаас зармыг наваад өөрөмшүүлсэн гэдэг аюул болон таамаг байдیں۔ Гэхдээ Хабул хаан дүрмжлэгдсэн юм чинь
хуйлтал байж таарна шүү дээ. Чингис хааны үед 1180 онд өргөмжлөгдөхөд хөх дэвтэр гэж байгаа байхгүй. 1206 онд их засаг гэж байгаа. Тий. Их засаг, их ёс хууль гэсэн тийм байсан байна. Гэтэ аль аль нь буруу биш л дээ. Их засагч гэж ойлгож болно, их ёсч гэж болно. Ямар ч лсэн Өгөөдөө хааны зарлиг дээр их ёсоог би та нарт танилцуулна. Их ёсоог та нар үл хүндэтгэх аваас таануусын хувь тавиланг гагцгүй тэнгэр мэднэ гэж дандаа захлаад дуусгадаг байсан. Тэгэхээр чин зэрэг энэ яг энэ их ёсоо буюу энэ хууль Монголын их хурлаа буюу парламент тэгээд хууль биш цэрэг иргэний ардчилсан хууль. Дараад нь юу? Татвар. Одоо тэгээд дараад нь шашны эрх чөлөө. Энэ болгон чинь сүм хийдээс энэ жил би татвар авахгүй. Харин дараа жил сүм хэд бол татвар төлж болно гэдээ одоо ингээд өөрөө ингээд одоо сүм хийдэд бас шашны тал дээр ингээд манай аадууд чинь тэг шанддаг. Алив шашин давуу алив шашныг хүнддэг мó. Алив нэг шашин давуу эрх эдлэхийг хоригломоо гэсэн байдаг. Оо бүрөө. Их засаг хуулийн дээр. Их хаан чи өөрөө бол ерөнхийдөө бол бөөгийн шашинтай хүн байсан. Гэж ойлгоод байдаг. Тий, Вильгельм Рубрух гайхсан. Францын хаан энэ хүнийг болж игэл татарын хааныг шашиндаа эсвэлээд хүрээд ирээ. Манай шашинд эсчгэл юм бол Залмайтны шашны нэрийн өмнөөс татарын энэ хүчрхэг байлдан дагуултаар дэлхийг эзэж болох юм байна гэсэн ойлголт байсан. Карпиник, Ромын папч тэгж явуулсан. Вильгельм Рубрух ч бас тэгж явуулсан. За шашиндаа очиод эсвэлчигээд очисон чинь манай хаан Эмүни Падре Холи Спирит амин гэж залбирчихдээ мөнх хаан. За. Хөөе манай шашинд орч. За би хаанда өөрийнхөө хаандаас танараа баяртай аргагүй хэлий гэхгүй юу. За. Тэгсэн чинь дараад нэг төвдийн ламын өмнө ингээд завлаа суудсан. Гайхаад. Тэгснээр дараад нь жасаа уншуулж яснаа дараа бөө хизэнгэр илдүүлж идэг. Мөнх хаан яг аль шашны хүн бэ гэдгийг Вильгельм Рубрухс олж чаддаггүй. Монголчуудын сэтгэлгээ бол хүний үзэл санаа хүндээ байх ёстой. Энэ шашнаа шүтдэг бол тэр шашнаа шүтгэл ёстой. Гагцгүй их засагт. Их засаг цагтчих. Их засгийг л бити их засгийг зөрч. Текстл. Татар. Татар төл өөр юм гохгүй. Тэгэхээр Монголын эзэнт гүрэн 150 жил одоо инх тайвнаар оршин тогтнож чадсны нууцны татвараас гадна бас энэ шашин хоорондын одоо бие биенээ хүндэтгэх энэ одоо тэгш одоо эрэгтэй орших энэ одоо нөхцөлийг бүрдүүлсэнд байна уу? Тэгэхээр энэ их засаг хуулийг энэ хооронд юу н одоо өөрчилсөн тохиолдол байгаа юу? Их Юан улсын үед Хувлаа хаан их засаг хуулийг өөрчлөөд сувдан зэрлэг гэж гаргасан. Тэгээд Хувлаа хаан бас буруугүй. Даадыг буруутгаад яг олон үндэстнийг нэгтгсэн хятадыг түүхэнд бүхлээр нийцэлсэн хоёр хүн үндэстэн байгаа. Монголчууд, манжууд. Тэр олон үндэстнийг Нангиад үндэстэн, Уйгур үндэстэн, Төвд үндэстэн, Монгол үндэстэн, зөрчин үндэстэн маш олон үндэстнүүдийг нэгтгсэн олон шашинтай улсыг Хувлаа хаан байгуулчихгүй. Тэгээ эднэрт чинь тааруулсан хууль гаргахгүй бол болохгүй болчихж байгаа. Ирэх тэгш тэнцүү хандаад эхлэх юм бол нөгөөх нь хүний олонхоор буюу үндэстний олонхоор дарчих гээд байгаа байхгүй юу? Асуудал үүсэн шүү дээ. Тийм. Ер нь Европ руу ерөөсөө байлдахдаа ерөөсөө 6 жил явцсан. Сартуул иргэнд 7 жил Чингис хаан дайн байлдаан явуулсан. Баруун зүг рүү ер нь бол бас л нэг 3-4 жилийн дотор очиод Улаан тэнгис дээр Египтийн хил дээр очсон шүү дээ. Хятадыг бүхлээр нислэх гэж монголчуудаас 60 жил шаардсан. Оо бүрөө. 1211 онд эзэн Чингис хааны үед Алтан ус руу дайлармарцсан. Тий. 1279 онд Хувлаа хааны үед бүрэн нэгтгэж авч байгаа. Энд олон жил үр хүүхэд ачаар нь биелж штэ. Тийм бай. Тэгэхээр нөгөө тариачин ард түмч нь аягүй олуулаад их засгийг хэрэгжүүлчихээр эрг тэгч болчихор чи зэрэг өмнөдний таван гайл болчих гээд байдаг. Хамгийн аюултай нь энэ чинь эргэн шил эзэлчээд байгаа байхгүй. Тэгэхээр яалагдахгүй тулд хүн амаа хүссэн үсээгүй ангилахгүй болохгүй болсон. Нэгдүгürt Монгол хүн. Хоёрдугаарт одоо өнгөт нүднүүд буюу энэ лалын шашинтай хүмүүс, исламын шашинтай хүмүүс. За гуравдугаарт нь солонгосыг тавья. Дөрөвдүгээрт нь одоо энэ хятадуудыг тавьчих гэдэг юм уу те, нангиадуудыг тавьчих гэдэг. Иймэрхүү апартейт дэглэмтэй. Хүссэн үсээгүй ингэж одоо ингэж ингэхгүй л бол тэр чинь эргэн шил дарагдсан шүү дээ. Аа. Хувлаа хаан өөрөө мэдчихсэн. Уусч болохгүй гэдгээ өөрөө мэдчихсэн. Тэгэхээр уусахгүй тулд хүссэн үсээгүй
Энэ яаж ин үндэстний ялгарл гаргаж ин апертэ дэглэмтэй болгож штэ. Үндэст нь яснаар нь ялгалдаг. Тэгэхдээ эднэрт тохируулахын тулд судан зарлаг гэдэг хойлоо гаргачихж байгаа. Тэгэхээр их засаг хүссэн үсээгүй хувлааны байгуулсан усад одоо реформ хийх болохгүй болж байгаа байхгүй. Цаанаасаа тэг заяа. Тэгэхээр хувлаа хааны үед одоо Монголын хүн ам юу нэг яг хэд байсан бол тодорхой баримжаа байна. Улс 50-аас 80 сая хүнтэй байсан гэж түүхч нар үгүй 50 сая байсан үгүй 60 үгүй 70 үгүй 80 гэдэг ингээд янз бүрийн заадгүй 50-аас 80 сая орчим байсан. Сүм улс яг өмнө байгаа хөхмөрнөөс урагшаа байгаа сүм улс 120 сая хүнтэй байсан. 120 сая хүнтэй байсан. Харин нийт Монголын эзэнт гүрэн биш үү? Германаас солонгос хүрсэн энэ том газар нутаг дээр 100 сая гаруй хүмүүс ингээд хүн амын тоон тэгж гарч ирсэн. Гэтэ тухайн үед сүм ус эзэлдэггүй байхад шүү. За. Сүм усаа эзэлсэн бол наа 100 саядар чинь дахиад 120 сая нэмэгдэх нь биш үү? Тэгнэ шүү дээ. Тий. Харин яг Монгол үндэстнийхэн тоогоо яагаад ч юм бэ хаан гаргаагүй юм байна. Тэр нь олдсонгүй гаргасан л биз. Гэхдээ олдсонгүй. Гэхдээ цэрэг татхад 150 мянган цэрэгээр байлтцсан байгаа байхгүй. Хувлаа хаан бол яг 300 мянган цэрэгээр бол дайрчээсэн. Гэхдээ алтан усаас мөн уйграас ч гэдэм үү төрөг үндэснээс татсан мөн Монголтойгоо холилдсон цэрэгээр явж исэн. Тэгээ өөр алтан усынхаа талаас өргөмжлөгдөөд алтан ус болон сүн устайгаа найрамдчаад сүн усаас цэрэг гуугаад алтан усаас цэрэгтэй сүн усаас цэрэгтэй ариг бүхрүүгээ дараад нь ингэж нөгөөтгөн ганц Монгол цэрэгтэй гэж хэд юм уу нэг ийм одоо ах дүүсийн хоорондох Монголын эзэнт гүрний энэ задралын хоорондох мөргөлдөөн бол болж л байсан. За би одоо эзэлчихэл за би ер нь хэдэн хүн эзэлчихв гэж шууд тоолдог тийм юм бол байгаагүй. За. Хүн амын тоолго явуулдаг чинь татвар яаж гаргах юм бэ? Хинээс хідэн хүнээс хідэн татвар төлж ингэж бүрлдэх юм бэ гэд. Тийм болохоор зэрэг Монголын эзэнт гүрэн тухайн үедээ Дэлхийн банк болоод хувирцсан. Дэлхийн өнцөг булан бүрээс бүх татварууд хар хором руу хурж иж ингээд цуглардаг буюу хар хором хот чинь Эсглад мэг юм байсан баг. Йоо за. Торгоны замыг хар хором руу далилгасан буюу хар хормыг маршрутыг өөрчилсөн юм байна тийм үү? Дэлхийн худалдааны төв болгож ирсэн. Тийм тал бол бэ. Тэгэл нөгөө чинь за одоо Кашгар болоо одоо хаачих вэ? За бид нар Ташкурганаас Кашгар орчлаа. Цаашаага Турфан орно. Турфанаас бид нар Ярканд орох юм байна. Ингээд Яркандаас цаашаа хаачих чинь. За хар хормыг зориндоо Дэлхийн хаан тэнцээ амьдарч байгаа. Тэгэд Дэлхийн өнцөг булан бүрээс худалдаачид ирдэг. Монголын эзэнт гүрэн худалдаачдыг их ивент итгэдэг байсан. Яагаад вэ гэвэл тухайн үеийн интернет Wi-Fi л байхгүй. За. Торгоны зам чинь өөрөө Шианаас ахуулаад явчихж байгаа. Гурс салбарлаа явчихж байгаа. Тэгээд Ром, Венец ордог байсан. Тэгээд торгоны замын худалдаачдыг их хаан дуудан штэ. Дэлхийд дахинд юу болж байна? Венец тийм юм болж байна. Ром тийм юм болж байгаа. Ормуз тийм юм болж илээ шүү. Багдад тийм байна. Тебриз тийм юм болж байна. Мамлюкчууд тэгж байгаа юм байна. Мэдээлэл авдаг байсан юм байна. Ингээд нэгсдээ интернет сүлж байна. Гэхдээ энэ том сүлжээ 14 хоногийн дотор гидэр гэрэгдэг байсан. За. Энэ юу? Яагаад гидэр гэрэг чинь ийм хурдан? Өртөөний албыг хөгжүүлсэн. Өртөөнөөс олсон баг. Нэг өсөндөл дэлхийн шуудан анх одоо бий болгосон гэж. За баг ер нь дэлхийн за анх шуудан за ер нь тийм л баг. Гэхдээ өмнөх Персүүд болон Ром, Македон, Бабилон энэ эртний иргэншлүүд нь бол яг шуудан харилцаатай байсан л да. Монголчууд Евразийн өргөн уудам нутагт яг энийг төгөлдржүүлж хөгжүүлсэн баг. Олон улсын хэмжээнд. Олон улсын хэмжээнд. Нөгөөдөл нь бүс нутгийн хэмжээнд байсан. Монголчууд төгөлдржүүлж хөгжүүлсэн. Дэлхийн бүр Аз твээс Европ хүртэл хоёр твийн хоорондох соёлыг тээвэрлэгчт нь байсан баг. Азийн соёл, Европын соёл хооронд нь уулзуулдаг, хооронд нь солилцуулдаг ийм тээвэрлэгчт нь монголчууд бол байсан. Европ яг үнэндээ тэр үедээ харанхуй бүдүүлэг байсан. Загалмайтны аян дайндаа бүр дарагдаад шашны мунхралтаа автцсан исламын ертөнцөөс соёл авдаг цаг нь байсан. Одоо бид нар соёлт Европ гэж яриад байна. Гэхдээ би тэгээ боддоо ерэн соёлт Европ байгаагүй, Америк байгаагүй байхад дэлхийн ертөнцийг
галабаалчилсан шүү. Монголын эзэнт гүрэн Марко Пологийн хэлж ярьсан юм 500 жилийн дараа Европт нэвтэрсэн шүү дээ. За. Бид нар түлээ хагалдаг бол миний байж исэн газар чулуу хийгээл тэр нь өөрөө түлээ хагаснаас илүү ихчтэй юм байлээ. Бид нар хоорондоо муудалцдаг бол шашин болгон сууж байгаад хоорондоо ертөнцийн талаар мэтгэлцдэг гэж хэлсэн чинь Марко Поло гэж чинь 70 худалчих гээд одоо үтсэн арсна худлааг хэлчих гэхэд би талын чилээг өгнө Генуягийн шоронд багт нь лам очоо загалмайлах гэж хахад Марко тэгэж хэлж ирсэн. Марко Поло. Тэгэхээр чин зэрэг Марко Пологийн барьж исэн номыг Кристофор Колумб авч явж байгаад тэр энэ Марко Пологийн ном дотор байгаа тэр энтэг хүрдэх газар нь очно гэж явж байгаад Америк руу очсон шүү дээ. Ер нь бол нэг юм болж исэн. Тэгэхээр энэ Марко Поло Хувлаа хааны шадар сайд байхдаа 17 жил шадар сайд байхдаа Марко Поло хамгийн дуртай нэг гоймдол хоол байсан юм байлээ л дээ. Марко Поло ер нь яагаад одоо яаж яваад Монголд ирсэн? Аавга хоёрыг дагуулаад дагаа яваад өгсөн байхгүй. Өөрөө ийм аялах дуртай. Экспедиц хийх дуртай. Ингээд ертөнцийн нэг газараа байгаад ах дургу. Тэгэж явж байгаад Хувлаа хааны шадар сайдаар нь байж байхдаа Хувлаа хаанд Европын бүх мэдээллийг танилцуулдаг. Хувлаа хааны хүүхдүүдэд Европын улсуудын хэлийг зааж өгч исэн хүн чинь Марко Поло штэ. Хувлаа хаан хажуудаа одоо шадар сайдаа болгоод байлгаж исэн. Яг го тэнгэрт халихаасаа яг өмнөхөн энэ манай энэ гүнжийг Илхаант улсын тэр Аргун хаанд аваачаад өгчөөрөө гэд нэгсэндээ тэрнийг иргий болох гэж байгаа шүү гэд ингээд явуулсан байхгүй. Тэгээд Марко Поло одоо олон жил гэрээ санжсэн тэр чигтээ ингээд цаашаа явсан. Буцъя гэсэн ч Хувлаа хаан бас тухай удаа тэгээд байхгүй болчиход байсан цаг. Ингээд цаашаа явсан. Тэгэд Марко Пологийн хэлсэн бүхэн 500 жилийн дараа дэлхийд дахинд нэвтэрсэн. Чөлөөт худалдааг монголчууд дэмжиж ийсэн. Энэ үнэн. Гэтэл 500 жилийн дараа 1700 оны үед тэр Адам Смит чинь үндэсний баялгаа гаргаж ирсэн байхгүй. Чөлөөт худалдаа бол улс их орныг хөгжүүлнэ гэдэг. Тэгээд одоо зах зээлийн эзэг чинь Адам Смитийн үндэсний баялгийг үнсэн үү? Адам Смитийн онлоор бол гэж яриад байдаг. Монголын эзэнт гүрэн чөлөөт худалдааг нь айлэрт хэрэгжүүлсэн байдаг. Тэгсэн чинь арабууд нь болохоор яадаг вэ гэвэл чөлөөт худалдааг дэмжсэн энэ дээр суурилсан 1001 шиний үлгэр бичигдчихсэн байна. Чөлөөт худалдаачдыг л магтсан. Тэр нь Монголын эзэнт гүрнээс хойш арабад бас соёлын өөрчлөлт бас орсон шүү дээ. Тэгэхээр ислам болон христийн күнзийн энэ иргэншлүүдийн ертөнцид монголчууд соёлын өөрчлөлт оруулж ирсэн. Тэгэхээр Монголын эзэнт гүрэн бол тухайн үедээ ихэнх одоо улс бүс нутагт бол ер нь төрийг яаж удирдах вэ гэдэг төр удирдах ёсыг зааж өгсөн гэж харагддаг л та. Тийм үнэ. Монголын дараа үүссэн Османы эзэнт гүрэн байна. Төмрийн улс байна. Орос биш үү? Хаант Орос гэж нэг том гүрэн байна. За тэгээд энэ Хятад байна. Эднэрт чинь Монголын эзэнт гүрэн чинь маш том сургууль болж гисэн. Бүгдээр л Монголын эзэнт гүрнээс л сурсан бүх юм. За. Тэгэхээр хүний түүхэн дээр нь 3 том гүрнийг монголчууд байгуулж өгсөн. Өнөөдөр яг хоо дэлхийн гүрэн хэл Америк бол дэлхийн том гүрэн гэж. За энэ үнэн. Гэхдээ англичууд байгуулсан шүү дээ. За. Америк чинь англи колоничлол. Тэгэл индиануудын нутгийн индиануудыг нь алж чадаал ингээл колоничлол Америк гэдэг гүрнийг байгуулж байгаа шүү дээ. Евразийн Орос, Аз Тивийн Хятад энтэг гэсэн 3 том гүрэн байгаа. Орос, Хятад, энтэг энэ 3 гүрнийг чинь монголчууд байгуулж өгсөн байхгүй. Төрийн төхнүүлж өгсөн. Төрийн ерөөсөө энэ гурвалгийн байгуулж өгсөн. Төрийн төхнүүлж өгсөн, үндэстний ч бүрдүүлж өгсөн. 289 жил оршин тогтносон Алтан ордны эзэнт улс 1502 онд унахад Европын байсан славяны русууд чинь монголчууд чинь гүнж мөнжөө өгөө солилцоод суудсан байгаа шүү дээ. Монголчууд түргжээ явцсан байсан байхгүй. Бат хааны хамгийн өөрхөн гүнжээл өгнө шүү дээ. Чи одоо Берх хаанд бас ингээл тэгнэ. Ингэж яагаад Бизантийн соёлоос таслагдтаа ерөөсөө Алтан ордны мэдл байж исэн энэ русчууд чинь шинчлэгдээд одоо ингээд холилдоод өөр ингээд юу өсчихөж байгаа байхгүй. Орос, Россия, Россия гэдэг Орос үндэстэн өсчихөж байгаа юм. Монголын байлдан дагуултаас Оросуудад үлдээсэн хамгийн том өв соёл бол Орос үндэстэн өөрөө. Тэр Орос ах гэж бити яриад. За. Оросын өвөг дээдс нь Монгол байхгүй.
Тэгэхээр Орос үндэстэн чинь бид нар байгуулж өгсөн. Эний чинь өөрөө ерөнхийлөгч Путин баталсан юм. Ерөөсөө саяхан интернет байгаа шүү. Шведийн сэтгүүлч Карлсонтай ярилцчихсан. за. Бүр YouTube дээр ч байгаа. Тэгэхэд та яагаад мистер Путин та яагаад Украинууд харьж байгаа юм бэ? Украин Оросын даа ингэ эхэлжлээ шүү дээ. Та яагаад харьж байгаа юм бэ? Уулан даанаг чинь үүсэл гарал нэгтэй ах トゥ болсон юм биш үү? Хоёрын бараг ер нь Киевээр үүсээс ирнэ Орос Морс. Та түр зөө зогсно. Манай Орос үндэстэн хизээч 882 онд ижил мөрний доод хөвөн дээр байгуулагдсан доод Нижний Волга гэж байгаа байхгүй. Доод ижил дээр байгуулагдсан Киевээр үүсээгүй маа гэж хэлж байгаа. За. Гэхдээ мистер Путин тэгээд танаа Орос үндэс чинь хинээс үүссэн гэж асууж байгаа шүү дээ. Би яг Путиний амнаас Золотой орд гэж хэлэх байх гэж би бодож байсан байхгүй. Путин яг ингэ хэлчих байх гэж бодож байсан чи Путиний амнаас Хамбати гэдэг үг гарсан байхгүй. Батханаас. Путин ингэ хэлэнгут нэг Оросын түүхчт нь. Хүчин чи манай ерөнхийлөгч юу ярьж байгаа. Аливаа одоо гэдэг нэг одоо өөрсдийнхөө говьсон түүхээ шинжилж судалж эхэлж байгаа. Одооноос. Тэгэхээр яаж юм Гумилевийн түүх бол маш үнэн байна гэдэг тал дээр Гумилевийн онол их тэсэлтийн онол. Одоо Оросуудын одоо сэхэдүүдийн тоонтойгоор өөрчлөлт орж ирж байгаа байхгүй. Энэ бичлэг бүр байгаа шүү YouTube. Тэгэхээр Батыг хэлчихэж байгаа. Батхааны Алтан ордны эзэн тус 289 жил орчин тогтнож байгаа шүү дээ. Бат хаан, Сартак хаан, Үлэгч хаан, Берх хаан, Мөнгө төмөр гэдэг хаадууд ингээд яваад Орос дорнд Европыг л биш зүүн Европыг Алс өрөндийн славянуудыг л захираад байгаа шүү дээ. Ингэж явах явцдаа гүнж солилцсон, хоорондоо нэлээд уусан шүү дээ. Тэгээд шинэ Орос үндэстэн үүсчихгүй. Тэгэхээр тэр Шведээр тэр сэтгүүлчийн асуултыг би бас танаас тодруулаад асуучих гэдэг юм л та. За. Уул нь одоо энэ Орос, Украин гэдэг хоёр үндэстэн чи хоёулаа л одоо усаа гарал одоо нэгтэл гэж харагдаад их яагаад одоо ингэ зөрчилдөд байгаа юм бэ гэдэг дээр л ойлгохгүй байна л да. Үгүй яах те энэ геополитик гэдэг дээр их гарч ирж байгаа. Украины нутгаар газан хаваалаад амжаад Европ руу явдаг. Оросоос Европ газаа авдаг гэсэн. Ер нь бол Украины нутгаар Украин зуучлагчийн үүргийг гүйцэтгэдэг байсан. Тэгэхээр Оросын их хэмжээний эдийн засгийн судас Украины нутгийн газар нутгаар явж байгаа учраас Кремль Киевд хяналтаа тогтоох гэж оролдож байгаа байхгүй. За. Энэ бол тодорхой шүү дээ. Өөр бүхэл бүтэн том гүрний нөгөө твтэй бүр Европ твтэй харилцаа хийж байгаа яг энэ том эдийн засгийн стратегийн гол газар нь болохоор зэрэг энэ дээр анхаарал тавья гэж ямар ч гүрний удирдагч бодно. Украин тэгэхэд олон жил Оросыг налж явсан одоо ер нь бол Европыг ер нь түшчихгээд Европ тийшээгээ далийсан. Энд нь л Путин дургуутсахгүй юу. Тэгэд шууд одоо Оростой бид нэр инээ тэрэ боллоо. Энэ бид нар Европыг яалаа наллаа инээ тэрэ гэд Зеленский хоёр Владимир хоорондоо уулзраа болдгоо. Тэнгуут нь хамгийн түрүүд Кремийг очиж булааж авч байгаа юм. Крем чинь хар тэнгисийн худалдааны том бомб байгаа. Нарийн ярих юм бол наад Крем чинь Алтан ордны хойч үе басан Кремийн татааруудын хаанд усын унган нутаг. Тэгэхэд энэ Кремээ булаалгачлаа гингут нь Крем дээр тулгуурлан Днепр мөрөн стратегийн асуудал ороод ирж байгаа. Днепр мөрөн. Ингээл Луганск, Донецк гэсэн асуудал гарч ирээд ингээд хоорондоо ингээд муудалцаад бид нар ер нь бол Европыг дагын Оросын Москваг ер нь харсаар олон жил харсаар энэ одоо болохоо байлаа. Ерөнхий систем ерөнхий болж байгаа цаад процесс нь ер нь ийм л байгаа. Орос Украины данаас гадна бас одоо энэ дэлхийн нийтийн анхаарлыг татж байгаа асуудал бол энэ Ормозын хоол тойрсон асуудал байна шүү дээ. Тэгэхээр энэ ойрох дорнод дох Иран, Израилийн энэ зөрчил энэ түүхэн талаасаа бас олон зуун жилийн өмнөөс одоо яаж зөрчилдөж явж ирсэн бэ? Өнөөдөр яагаад ийм хэмжээнд хүрвэ гэдэг асуудал байна л да. Ормоз бол ер нь Арабын тэнгисийн, Улаан тэнгисийн стратегийн чухал газар. Илхан тулсан үед ч гэсэн чухал байсан. Хувлаан Иван устайгаа Илхан үлээгүүгийн үед хувлаан одоо энэ устайгаа далаагаар холбогдох ч гэдэг юм аа. Африкийн болон Арабын ертөнцийн Азийн худалдаачдын, усан замын худалдаачдын чухал зангилаа нь бол Ормоз. Энэ дээр нь их гүрнүүд хяналт тогтоогоод зүтгээд байгаа нь эндээ. Иран ч өөрөө бүс нутаг ойрох дорнодтой газар нутаг томтой. Тэгээд бас юуны шиитийн усгалын шашинтай. Исламчин дотроо энэ сионит, сүнит, шиит, мит гэдээ явчихж байгаа.
Тийм болохоор газар нутаг томтой, ойрхон торондтой ер нь бол жоохон бусдыгаа жоохон атгачих гад байдаг. Гүрэн ойрхон торондын геополитикийн том стратегийн гүрэн багхгүй юу? Тэгээд ер нь Иранд нэг жоохон цочроо өгчих юм бол ойрхон торонд жоохон жижигэндэг байхгүй. Энэ зүгээр геополитикийн энэ асуудлаас байгаа. Тэгээд эндээс чинь болж байгаа зүгээр шалтгаан болохоор зэрэг лалын шашны энэ одоо Хамейни дарангуйлал доор олон жил байлаа. Одоо Ираны ард түмэн зовж ийн тус олооч гэсэн энэ зүгээр шалтгаан. Шалтгаан нь Иран гэж нэг том газар нутаг ойрхон торондын нэгдүгээр босс дээр хяналт тогтоох гэж л оролдоод байгаа. Түүхэн байр сууриас үзэх юм бол ойрхон торондын газар нутаг тэр чигээрээ еврейчүүдийнх байсан юм. Түүхэн байр сууриас нь үзэх юм бол Жудаизм буюу жүүдүүд гэж яриад байгаа. Оросууд еврейг нь монголчууд ховроо гэдэг байсан. За яагаад ховроо гэж? Манай өвд дээр үед ховроо үндэстэн гэдэг байсан. Өө за. Тэ? Ховроо үндэстэн. Энийг зүгээр одоо түүхэн бичлэг дээр ховроо үндэстнүүд гэдэг ингээд ховраан худалдаачид өгөөдөө хааны үед хурж ирж өгөөдөө хааны өмнө мөргөөд худалдаачдын зөвлөлийг байгуулах гэж Арабын худалдаачдаа нэлээ маргаан үүсгэж гэж бас бичсэн байна. Ховраан худалдаачд гэд үздэггүй юу? Би Слордад тавьчихсан чи юу лээ гэд би энэ чинь хөөгөө явчихгүй. Харин ёстой сонсож байгаагүй л нэр томьёо байна л да. Ховраачуд гэдэг. Гэхдээ бид нэр еврейчүүд жүүдүүд яг орсоор ягаал еврейчүүд гэдэг. Жүүдүүд гэдэг ихэвчлэг хэлээд байдаг тий. 3000 жилийн түүхтэй юм. Саул хааны үед, Давид хааны үед, Соломон хааны үед ойрхон торонд энэ газар нутаг чинь тэр чигээрээ ярих юм бол еврейчүүдийнх байсан байна. Израилийн хаан тус гэж байсан. За. Тэгжсэн чинь өмнө зүгийн эсен цөлөөс бедуинчууд нүүж ирсэн. Одоо арабын нүүдэлчид нүүж ирээд. Израилийн хаан тусын дотоод ингээд мэдээж хэрэг юм нэгээрээ байхгүйгаас хойш дотроо хуваагдах задрал болоод ингээ эднэртэй ингээд тэмцэлдээд байж байхад ромчууд хурж ирээд эзэлж яваад манай эртний 0093 буюу манай эртний 93 онд Ром эзлээд авчихгүй юу? Тэвнх нь Ромын өдөөс бослог гаргахад нь Ромч нь хар тэнгисээс Гибралтарын хоолой хойд Англиас Умард Африк хүртэл газар нутгийг захирж исэн Pax Romanica тийм байсан. Өнцөг болон бүртээ нөгөөдүүлээ чинь энд тараагаад нөгөө жүүд үндэстэнд чи тараачихгүй юу? Аха, нутаг заасан. Нэгс цөллөг гэдэг чинь энэ еврейчүүдийг ингээд цөлөө хайчихгүй юу? Ийшээ тийшээ. Тэгж байсан чинь нөгөө Ромын эзэнт гүрний үед яг унган нутагта цөөчж байгаа. Тэгэхээр арабууд нь хурж ирээд арабын төрлөгт унган нутаг нь хүрээд ирсэн. Тэгэл ингээл 1875 жилийн дараа 1948 онд Дэлхийн 2 дугаар дайны дараа хөөрхөдөө энэ алуулсан еврей үндэстэн гээд нацистуудад буудуулсан. Ингээд одоо халуун зууханд чанагдчихсэн. Хөөрхөдөө их оронтой болгож өгийгээ түүхийн үтсэн чинь яа харахгүй ойрхон торондын газар нутаг жүүдүүдийнх л байсан. Ингээд байгуулад 48 онд Израиль гэдэг улсыг байгуулсан. Яг ингээд Арабын орнууд бүгд дургуутсан, Исламчууд бүгд дургуутсан. Одоо болтол ер нь бол Израиль ойрхон торондтой бас зөрчилтэй байгаа шалтгаан Арабын орнууд нь ч та нар одоо яваад өгөөч бид нар чинь одоо агуу түүхний бидний Аллахын бидний унган нутаг хөхт нь 3000 жилийн түүхтэй бидний их орн шүү. Үгүй 2000 жилийн түүхтэй бидний их орн. Юу яриад байгаа юм бэ? Энд чинь Рош хаашааны тоолод бичигдсэн он тоол. Тэгж ярих юм бол Саул, Давид, Соломон хаан нарын мандан бадарч исэн газар. Тэгж ярих юм бол энэ чинь Хижазын тоол бол Хижр тоол бас их ижил байсан. Тэгж ярих юм бол агуу их халиф болох Абу Бакр, Амар, Айли нарын биднэрт үлдээсэн газар нутаг. Бид нар 2000 жилийн түүхтэй. Агуу Аллахын сургаал. Газар нутаг болон шашны хоорондын зөрчил мөргөлдөөл одоо ингээд олон жил үргэлжлээд байгаа. Ядч байгаад энэ Жерусалим буюу Иерусалим хот чинь 3 шашны төв байхгүй юу? Жудаизмын, христийн, исламын гэсэн. Гуруулал ярина манаатал гэд булгаацалддаг. Зүгээр цаагаараа шашны мөргөлдөөнөөс илүү 3 твийн уулзвар хамгийн стратегтэй газар байна. Тэгэхээр Монголын эзэнт гүрний үед гэх юм уу одоо Илхант улсын үед энэ одоо Арабын соёл одоо төрт ёсыг бас одоо монголчууд одоо захирч уламжилж ирсэн гэж хараад байгаа шүү дээ тийм үү? Хүлээгүй хаан исламыг байлдан дагуулсан. Байлдан дагуулчаад цаашаага Египт рүү орох гээд байж исэн. Тэгэхдээ түшиц газраа одоо би Мамлюктай байлдан уграхын тулд хаана очих уу гэдгийг бас их тооцож исэн.
ерөөсө тухайн үед Суэцийн сувг гэж байгаагүй. Улаан тэнгисийн ирэг дээр л очичоод байсан. Бид нар хоошоо ухрах юм бол Алеппо руу очих юм байна. Бид нар урагшаага ухрах юм бол бид нар Иерусалимд хүчээ зузаалах юм байна. За. Гэдгийг ойлгоод Иерусалимд Монголын 1000 цэрэг очиж исэн түүх байгаа. Хүлээгүй хааны үед. 1259 онд 1000 цэрэг очиж исэн чинь яаж ийн хүлээгүй хаан хүүгийн цэрэг хэрвээ асуудал үүсээд ямар нэгэн байдлаар дайны байдлаар бол ухрах түшиц баазна. Арын албаа авах газар ингээд Иерусалимыг сонгож исэн түүх байгаа. Нэг өсөндө цэрэг байршуулж шүү дээ. Тэгээ 1000 цэрэг Иерусалимд байр. Монголын 1000 цэрэг хүлээгүй хааны 1000 цэрэг Иерусалимд очиж исэн. Тэгвэл тухайн үед 13 дугаар зуунд монголчууд чинь бүх улс үндэстэн бүх шашинтнуудад сэлмийн ирээ мэдрүүлчихэд ирсэн. Бүгд л айдаг байсан шүү дээ. Монголчууд ирж байгаа биш. Монгол гэдэг нэрийг сүүлд нь л мэдсэн. Эхлээл татарууд ирж гэл айгаад л байсан юм л да. Тэгээ нэг Тартариус буюу эртний Библи судар дээр гарсан тамийн дайчил гэсэн утгатай. Монголчууд гэж ус гэдгийг мэдэхгүй байсан болохоор Тартариусууд ирж гин буюу тамийн дайчид ирж гин гэдээ айгаад байсан. Дундх хэр гийгүүлгчээ гээгээд татаарс л болчихгүй юу? Татаарс л болчихгүй юу? Тэгээд дараад нь элч төлөөлөгч явуулаад мэдээд авсны дараа юу болсон бэ гэвэл Монгол гэдэг улс юм байна гэдгийг Карпини, Рубрук, Андре Лонгжомо эднээс нь хэлж өгч ирсэн. Тэрнээс өмнө яг Монгол гэдгийг мэдэхгүй байсан. Тэгэхээр Иерусалим өөрөө нэгдүгээрт шашны, хоёрдугаарт худалдаачдын, гуравдугаарт стратегийн маш том чухал газар байхгүй. Түүхийн үеэсээ тийм байсан. Тэгэл одоо болтол хэрэлдээд байгаа чинь энэ. Иранд билүү одоо Үлзий хааны бунхан байдаг шүү дээ тийм үү. Тэгэхээр Үлзий хааны явуулж исэн бодлогын талаар нэг онцлог бодлого нь юундаа гэсэн бол? Үлзий султан, Ил хаан Үлзий султан. Тийм ер нь Ираны Техранд, Тебризэд манай энэ хаадын яг нийслэл чинь Тебриз байсан. Эхлээд Монголын хаадуудын маш том түүх судар бунхан маш их байгаа. Иран өөрөө юм шашны одоо ноёрхолтой ус болохоор бас тийш очиж судлах хэцүү. Гэхдээ яг энэ чинь судрын чуулган Ата Малик Жойнигийн ертөнцийн байлдан дагуулах түүх мөн исламын болон арабын одоо Монголын нүүдэлчин эзэнт гүрний түүх гэсэн маш олон бүтээлүүд байдгийг. Энэ одоо энэ Тебризд байгаа, Техранд байгаа. Бүр худалдаачдын томоохон түүх нь бүр Ормозд ч байдгийг. Бас манай Монголын өв соёл чинь энэ чинь бараг 90 жил оршин тогтчих. 90 жил энэ исламын шашинд Монгол хүн хаан байсан шүү дээ. Хүлээгүй хаанаас ахуулаад Абу Саид хүртэл гэдэг чинь бараг 80-90 жил оршин тогтносон Ил хаан тулс гэж байсан шүү дээ. Манай Монголын түүхэн баримтууд тэнцэх байдаг байхгүй. Судрын чуулганыг одоо би бол уншиж ийсэн. Шаштрын чуулган гэдэг одоо ингээд гараад ирсэн байл. Ер нь яг түүхийнхаа мөн Untold History of Assassins буюу Хассасины яригдаагүй түүх гэдэг бас нэг юм бүтээл байгаа. Хассасинчууд яг ямар бодлого явуулж ирсэн гэдэг. Энэ болгоныг бүгднийг одоо энэ том суурийг тавьсан хүн чинь бол Ил хаан хүлээгүйг нь ач хүү. Үлзий султан байсан. Үлзий султан чинь энэ болгоныг хөгжүүлж ирсэн. Мөн Английн эзэн хаан Догшин Эдвард 1-р Ланглайдын одоо урт хөлтэй Эдвард Ланглайдын өргөөнд Ил хаан Үлзий султанаас ирсэн загтал байдаг байхгүй. Манай Лондонд одоо танаа Ил хаан Үлзий султантай чинь харилцаж исэн, Ил хаан Аргуунтай чинь, Ил хаан Абхайтай чинь, Ил хаан энэ хүлээгүүтэй чинь харилцаж исэн юм байгаа штэ гэдгийг мэддэг мөртлөө зүгээр яг Ромын папл гаргаж өгсөн ба Ватиканаас гаргаж өгсөн болохоос ш. Англи чинь Монгол Английн дипломат харилцааныхаа түүхэн захиа загтлаа биднэрт өгөөгүй штэ. Бид тэнцээ байж л байгаа штэ. Тэгэхэд Үлзий султан чинь Францын хаан Сайхан Филипптэй хүртэл дипломат харилцаа тогтоож ирсэн байгаа. Бүү Филипп гэдэг Францад гэж байгаа Оросоор Филипп Красавиц гэдэг. Сайхан Филипп хаантай бас энэ чинь яаж ин дипломат харилцаа хийж исэн. Цэрэг стратегийн худалдааны хамтрал бас нэг юм хэлээ. Европын хаадууд хурж иж биднэрт зүтг. Цэрэгээр зүтгэх юм бол энийг чинь надад төлж байгаа албагаа ойлгочих. Гэж одоо бас манай хаан
явуулж исэн бүр баримт байгаа байхгүй. Түүхэн баримт. Тэгэхээр та бол өөрөө одоо Монголын нууц товчоо хүүхэд залуучуудад яаж одоо энгийн ойлгомжтой байдлаар хүрэх вэ гэдэг асуудал дээр бас ажиллаж байгаа судлаач гэж хараад байгаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр одоо тэр эртний үг хэллэгээр бичигдсэн тэр одоо их сурвалжийг яаж одоо орчин үеийн хүүхдүүдэд одооны ойлголтоор яаж хүрэх вэ гэдэг бас төвхтэй л байдаг баг та. Хэцүү. Энэ нууц товчоо чинь 1960 нэг он 62 онд Эрдэнэтэн Цэд амьтан сургууль нөгөө орчин цагийн монгол хэлнээ хөрвүүлсэн. Тэрнээс өмнөх бичлэг нь бол аюу өөр. Гэхдээ Мэн улсын тайзуу хааны үед бичигдсэн байсан нэг бүр ханзаар бичигдсэн байсан гэж байгаа байхгүй. За тэгээд дараад энийг нь олоод авлаа. За Эрдэнэтэнд амьтан сургуулийн судалгаа ингээд байж хад дуваа сохор дундаа нэг нүдтэй бөгөөд 3 нүүдлийн газрыг харах бүлгээ хичээлүү нэг тийм гардыг. Чад юу юм бэ одоо? Энэ одоо Атлант хүн юм уу? Энэ яг антрополог шугамасаа ямар хүн болчихвоо гэдэг. Домог тал руугаа орчод байгаа тийм. Их холыг хардаг хүн байна. Мэлгийн мэлмитэй мэрэгэн цэцэн алсын бодолтой хүн байсан байна гэж ойлгохгүй бол эн чинь домог маягийн хүн болчих гээд байгаа байхгүй юу? Хамгийн сайн юм. Тэр энийг чинь гаргаж явна. Тэгэхэд бэлгүүнүүтэй бүгүүнүүтэй хэмээх 2 хүүн төрлөө гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр домоо мэрэгэн тэнгэр талчиж байгаа. Тэс 3 хүүхд гараад ирж байгаа байхгүй юу? Бухаад сачи, бухаа хати бодончэр гээд. Энэ одоо яахаараа ээж одоо гэрт одоо хүн байхгүй, эр хүн эцэг тэнгэр талцсан байхад яахаараа 3 хүүхд гардыг. Энэ манай зарц малыг баяудаас л болсон гээд. Тэгж яхад алунгой хэлдэж штэ. Миний хөвлийг илэхэд сарны гэрэл хөвлийг шингээд гэж хэлдэг байхгүй юу? Ингээд энэ 3 хүүхэд төрсөн юм аа. Магадгүй тэнгэрийн хүүд бөөзаа гэж хэлж байгаа юм. Тэгэхээр сарны гэрэл хөвлийг энэ жоохон домог шинжтэй. Тэнгэрийн хөдгөр цаагаараа бол их би та тавуулаа нэг ихэс цуваад надаас л гарцгаасаа. Эвтэй байгаа ч л гэсэн үг. Тэрнээс биш яг бүртчооны удам чинь добоо мэргэн гिचээд. Бэлгүүнүүтэй бүгүүнүүтэй хоёрын өрөвхтүүд явах хэрэгтэй байхгүй. Энд чинь гацчихж байгаа байхгүй. За. Бодончирч бүртчооны удмын добоо мэргэн тэнгэр талцсан байхад нас барт биш ээ төрцөн хүүхд байхгүй юу бодончир чинь. За. Тэг чи бодончир эний удам болж тарах гэдэг юм бэ. Тэгэхээр эн чинь нэг X ус гараад ирдэг байхгүй. Энийг яаж ойлгож авах вэ? Тэнгэр язгуур гэдэг чинь арай эндээс эхлээд байгаа юм биш үстэй. Гих мэтэр эн чинь одоо эн чинь цаанаас нь тэгэл ингээл одоо хөөгөл яваад байхад чинь өстой маш их философи нуугддаг байхгүй. Ер нь зөвхөн хамгийн их одоо судлаач нарт одоо маргаантай байдаг ямар одоо хэсэг байдаг вэ? Энэ судлаач тэгээ бичсэн. Тэр судлаач ингээд өөр тайлбарлаад байдаг шүү дээ. Чингис хааныг ерөөсөө 1162 онд төрсөн гэдэгт итгэж. Гэхдээ угаасаа л тэгэж их сурвалжад бичсэн байдаг юм шиг. Нууц товчон дээр. Тий. Дан ганц нууц товчоогоор Монголын түүхийг харж болохгүй. Тэгвэл энэ бол өрөөсгөл алдаа болно шүү. За. Тэр дэлхийн түүхэн дээр 1158 онд төрсөн гэж бичсэн байдаг шүү дээ. Юу хүсв гэж та. Чингис хааныг. За. Жавхарлал нэрүүгийн бичсэн ертөнцийн түүхийг сөхөн үзүүлэлтээр 1155 онд төрсөн гэж бичсэн байна. За. Гэхдээ гадны их сурвалжид заавал итгэх шаардлагагүй нөө. Яах аргагүй одоо гадны их сурвалжгүй нууц товчоо чинь тэгээд Монголоос олдсон юм уу? Нууц товчоо өөрөө хоёрхан юм тодорхой. Нэгдүгээрт хамгийн нэгдүгээрт хулган жилд бичигдсэн байдээ. Хоёрдугаарт хэрлэнгийн хөдөө арал тэрлэн дуусгуу гэсэн байдээ. Энэ хоёр тодорхой. Ямар жилдээ хэдэн оны хулган жилээ? Хэдэн оны хулган жил бичигдчихэж байгаа юм бэ? Гэхдээ нууц товчоогийн судлахаар өгөөдөө хаан тэнгэр талаагүй байдیں۔ Баруун зүгийн байнд өгөөдөө хаан ширээд залраад баруун зүгийн дайн байлдаа одоо ингээд одоо эхэлж байна ингээд ингэж идэв. Өгөөдөө хаан 1241 он тэнгэр талсан бол 1240 онд бичигдсэн юм болов. 1240 онд бичигдсэн бол энийг хэн бичсэн? Ших удаг бичсэн юм аа. Ших удаг бол урт наслсан шүү. Ших удаг гэсэн тийм одоо юу магадлал бол өндөр л байдаг. Бас өндөр байдаг. Гэхдээ яг ийм юу байдаг болохоор үгүй энэ чинь ийм юм аа, энэ чинь ийм юм аа, энэ чинь ийм юм аа гэдэг ингээд маш их маргаан байдیں۔ Чингис хааны төрсөн он сар дээр бас маргалдана. Би гадныхыг судалчаад нууц товчоогоо судалчаад Юанус сайшаалтын бичсэн Юанусын судрыг уншичаад ч гэсэн бас хооронд нь мөргөлдүүлж байгаа шүү дээ. Тэр 11 сард тэр төрсөн асуудал бол чинь их хааныг яа гарахгүй нөө хаврын зуны ихэнх сарын гэж хэлж байгаа байхгүй. Бэлэг цайн өдөр дэлгүүн болдогт гэж ярьж байгаа байхгүй. Зуны ихэнх сарын. Тэр чинь
хаврын хавцаа болчих гээд байгаа байхгүй. 4 сарын 16 юм уу 5 сарын 16 юм уу? За. 5 сарын 31 юм уу? Ингээ баахан юм маргаан гардаг байхгүй чи он тоол чинь. Тий. Асуудал гардаг. Гэхдээ тэр хэн 11 сар тэр 11 сар тэр ихааныг төрүүлснийг одоо бойлуулах хэрэгтэй байдаг. Монголчууд ерөнхийдөө бол дайн байлдаан хийж исэн үн гэхээр намар цагт байдаг гэсэн тийм тайлбар судлаач хэлээ. Тийм л. Тэр үед л одоо намар цагт юм уу өвлийн ихэнх сард төрсэн байх магадлал бол хамгийн өндөр гэж одоо судлаач хэлсэн. Тэр чинь ингээл яг ийм маргаан гардаг байхгүй. Намар цагт төрчөө, өв цагт төрчөө хавар. Гэтэ нэг юм байна. Агуу хаан бол Монгол нутагт төрхийн хувьд бол төрсөн шүү. Ямар ч лсэн төрсөн. Тэгээ дараагийн нэг маргаан байна. Жамуух. Энэ бол агуу хүн. Тий. Сонгон хайрхны дадар дуулаас дадар дуулын ингээс жамуухын шарлыг 1981 онд олсон юм. Олсон шүү дээ. Түүх наваа намжлагаа олсон шүү дээ. За. Бүр түүхэн байгаа. Тэгэд бүх гадаадын одоо энэ юунуудыг түүхч нарыг судлаад цуглуулж хагаад за ийм бүс олдчихлоо. Ийм шарил олдчихлоо гэж байгаа. За энэ шарил чинь тухайн 13 дугаар ингээд судлаа шүү дээ. Энд чинь 13 дугаар зууны юм байсан юм байна. Тэгэхээр энэ 13 дугаар зууны нэг том ноёных байна. За. Тэгсэн чи за ноён юм байна гэж бодсон чи алтан бүстэй байгаа байхгүй. 13 дугаар зуунд алтан бүсийг зөвхөн эзаан зүүдий. Тэгэд хүч энэ арай манай хаан ийм амархан манай хааны онгоо олдчихвоо гэдээ одоо маргалдана. Яахааргүй бүр яг хаан зүүсэн гэмээр алтан бүс. Болор бүс. Гайхамшигт энэ чи зөвхөн бүс гэдэг чинь ингээд дараагийн зэрэг дивийн ноёдууд нь зүүдэг болохос хаан алтан бүс зүүдэг байхгүй. За энэ ямар ч зүйл 13 дугаар зууны хаан байна гэж байгаа байхгүй. Яг хин хаан гэдэг. Ингээ маргасан. Тэгэд үгүй мөн биш маш олон талаас нэр нь одоо олон улсын эрдэмт хуралдаж жагаад тэр санал асуулгаар жамуухих байна гэж байгаа. Яг тэгвэл тэр арга ясны нуруу голоор тасарсан байдаг. Оо за. Ингэж цус гаргалгүй тэгсэн шүү дээ. Тэр нэг нугсалдаг алтан уургийн хаан язгууртай хүний чинь цус гарахгүй алах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр яг ингэж жагаад ингэж жад ингэж тавьж жагаад эвхчихжэлтэй ингээд цус гаргалгүй алаад тэгээд тэнд нь хааны ёсоор оршуулсан байна гэж байгаа. Яг хөө 1981 он гэдэг чинь зөвлөлтийн нөлөөнд Монгол байсан болохоор тэр хавийн бүх хааны яг эд агуурс хажууд нь тавьсан байсныг энэ Ленинград руу зөөгөө биз. Тэр алтан бүс одоо Монголд байхгүй. Тэр нь байгаа. За. Тэр алтан бүс нь байгаа. Тэр соёлын амнаас сууж байгаа. Хаана байгаа гэсэн чинь нэг агуулгад нууцсан байгаа. Хадгалсан байгаа. Одоо энэ Чингис хааны ордон музейд одоо залах хэрэгтэй юм шүү тэр ч одоо жинхэнэ. Тэгээд жамуухын шарил хаав. Харин тий. Гэсэн чинь өөдөөс юу гисэн гэж. За. Ямар урамгүй гэлсэн гэж. Манай соёлын амнаас ч дээ. За. Нэг контейнерт хадгалж байгаа гэнэ. Монголд уу? Энэ эргээд тэр сонгон хайрхныхаа дадарт ууланд эргээд сайхан залаад хүндэтгэлтэйгээр дахиж ингэж үнэхээр жамуухын бүн гэдгийг баталсан юм болвол сонгон хайрхны дадарт уулын ингэр дээр ингээд ийм түүхэн ийм парк, national park ч гэдэг юм уу. Гүрхан жамуухын онгон энд байгаамаа гэд ямар олон хүмүүс очиж гүрхаанд очиж хүндэтгэл үзүүлж явах бол бас яас их аялал жуулчлалын жуулчдыг татгуулч гэдэг юм уу. Үгүй бид нар чинь өөрсдийнхөө эд үлгийн зүйлстэйгээ түүхэн хэрэгсүүртэйгээ ингэж л харьцдаг штэ. Чингисийн шарлыг битээ ол. Битээ олоорой. Зүгээр олвол яах ч байгаа. Их хааны шарлыг олчих юм бол гадаадуудыг авчирч хэдэн доллар хийх гэж байгаа юм. Уушлаараа тэр бол дэлхийн хүн. Монгол төдийгүй дэлхийн хүн. Хэдэн доллараар нэг аялал жуулчлалаа хөгжүүлж нэг хэдэн доллар авдаг. Тэгдэг бунхантай хүнч биш тэр чинь. Би бодод байгаа. Агуу хаад бол агуу битээ олдоосаа. Би одоо бүрээ тэгж л бодож байгаа. Тэгэхээр эн чинь жамуухыг гүр хаан гэдэг чинь Тэмүүжин байгааг бол жамуу хаан байх байсан шүү дээ. Тэгэл одоо яг хөө дээд тэнгэр хувь тавилан Тэмүүжнийг л ивээсэн. Тийм болохоор тэнгэрт хоёр нар өгөө, газарт хоёр хаан өгөө. Төмнийг эзэлсэн хаан болсон Тэмүүжин амт чи. Тэв дэлхий чиний үн бэлэн байхад дими надаар яах гээвэ гэж сууд. Тэгэд нөгөөд чинь өөрөө жамуухыг чинь яг хааны ёсоор алаад хааны ёсоор онголсон байхгүй. Энэ асуудлыг дээр судлаачид яагаад одоо холбогдоход яам газрууд нь хэлдэг юм бол мэдхгүй. Одоо Монголд одоо энэ нэг зүүн юмны хойноос явсан хүн, үнэн юмны хойноос явсан хүн өнөөдөр бүгдээрээ л хамаа тагл болчихсон шүү дээ. Одоо яах вэ? Тэгээд одоо эрх мэдэлд одоо
болж бүтэхгүйнүүд нь суухаар ингэт юм уу? Одоо бүр яагаад уул нь энэ сурах чиг улам сайжрах хэрэгтэй байхгүй юу? Яагаад сайжрахгүй энэ сурах бичгээр алдаа гараад байгаа юм бэ? Энэ гадаадыг шүтэж байна. Үгүй болж л байна л да. Хөгжиж байгаа юм чи соёлыг нь суралцж, соёл нь татагдаж болно. Өөрсдийгөө хэн гэдгээ мартаад байна. Өөрсдийг нь Монгол хүнийг Монгол хүн гэдгийг нь үргэлж сануулж явах юм нь Монголын түүх байдаг. Монголын түүх бол энэ бол даан ганц Монгол улсын түүх биш, дэлхийн түүх. Монгол хүний өнөөдөр манай Монгол улсыг тусгаар тогтнолыг нь баталгаажуулж байгаа юмнаас Монголын түүх. Цаашдын хөгжлийн хамгийн том сурах ичг нь бол Монголын түүх байхгүй юу? Түүхэл мэдчихэж явна. За ингээ бидний ярилцах цаг дууссан байна гэ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлаа өгснөд баярлалаа. Тэгэхээр энэ Монголын түүх, монголчууд одоо дэлхийн нийтэд эзэмж явсан тэр үед бол шашин, соёл, одоо төрт ёсны уламжлалыг дэлхий дахинд одоо түгээж уламжилсан энэ түүхээс та сайхан хуваалцлаа. Ер нь өнөөгийн нөхцөлд ч гэсэн энэ одоо түүхэн одоо уламжлалаасаа энэ өнөөгийн дэлхийн ертөнцийн зөрчилдөөн одоо ч гэсэн үргэлжилж байгаа гэдэг талаас нь бас та сонирхолтой тайлбар өглөө. Таны цаашдын судалгааны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар түүхч судлаач Бэлгүн оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.